За өнөөдрийн жив тур маань амжилттай сайхан үргэлжилж байна. Одоо бид Лалахын пост руу зогссон байж байна. За хойног ганц хоёр биш юм үлдсэн байна. Тэрийг өглөө хэсэж байна. Төвчлөө аяллаа. Ба. Өглөөд тэрч цэцэрсэн байгаа. Одоо энэ дэсээ бид гармаараа гараад тэгээд дандаа оффроуд замаараа явна. Буудлаа за хангаа дэлхийдээ сүүгээ өргөөд за бас аян замын өрөөд айлтаад ингээд үсэг хөдлөгч байна. Сайхан зусч гин өө. Сайхан зусч гин аа, сайхан зусч гин. Сайхан аялж гин өө. Сайхан зусч сайхан болж гин өө. Зусч сайхан. За аялал сайхан эхэлж байна. Сайхан. Яа. Аин замтай зам нүдтэй байгаа. Аа гэлээ. Үндэрээ. Энэ сайхан хэмэрлэг залуучууд өгч юм да. Одоо нэшээ. Энэ хоёр хүрхүү. Хоёр хүрхүү. Оо янз. Ирэн уушуд. Ирэн уушуд. Адаптер уушуд. Хочоро спадаг гэж. Ажинтай гэж. Бидний өнөөдрийн зорилго бол хотго дээр очиж хондох хэрэгтэй байгаа. Хот дээр оноод манай бидний дагаад компас амтлаг бас явж байгаа. Өнөө орой бол бас диско миско болж нуулаа. Үний хөлөөлгөө газар ирсэн байна бид нар. Тэгээд үний хөлөөлгөө газар уулын гал бид нар ирчихээд компасаадыг амьдгч тоглож байна. Тэгээд айгүй гоё н маргааш гоё айл руу очино. Хагийн хар нурд руу явна. Айгүй их бататай зам хөлөөж байгаа. Сайн байна. Гоё да. Бүгдийг онцлуулаа тий. Маш гоё юм. Ат яа. Оо. Гоё. Хоч дооч. За, билгүүний маань машин зуны дугуйтай. Тэгээд хотын стилийн машин маань ингээд овооны одоо хажуулт хажуулаа зогцоо. Даваа даваад гараад ирлээ. За, ийм дугуйтай машинаар явсан байна. Жип сайн юм аа. За, ийм дугуйтай цаагаад гараад ирсэн байна. Отог дээрээ нэг хоног өлчлөө. Одоо тэгээд а хагийн ар нуурынхаа аялыг жинхэнэ экстрим аялыг хийж байна. За, бүгүүнийг машинг болцсон. Зарим машина энд үлдээж байгаа гэхгүй бол зарим машин бол их машин л явж дийлэхгүй тийм байна. Битүү шавартай.
За энэ тэгэхээр ялаа шамбал нь дийлдэхгүй амар их байна. Зя. Би шавар руу орох болгоо. За би гаа үйл цайх машин сууж болсон. Чинь би дрон хэсгээд гой аяллах хамшлыг бас хэрэгсэж авч ирж байгаа. Энэ амар тай уу. Баран дээр бэхийг тулгар бүтэгцэн. Настууштай рекламд нэг мөнгө авцсан. Настууштай рекламд тоод мөнгө өгнө гэж гордчихно уу? Гордчихдаг баг яваад байна. Баран дээр чинь насаараа рекламч байгаа юм байна тий. За эхнийхээ шаврандаа ирээд баг сууж эхэлж байна. Эхний барта эхэлчлээ нэг ийм их барта шавар их да. За тэр цааник шин мэнс үзэн байна. Баварыг ихэд бүх машин баг нэм суучлаа. За тэнд хоёр машин суучсан байна. Савранда суугаад гараа суугаад гараа тэгээд үжилэнгаа. Төвөгтөөсөр юм амар бибинэ гадтаастаа гарчихсан байна. Хөнхөн Франклерийн нэг онцлог нь бол ер нь бол хөнхөн машин болохоор шаврын бүр шигдээ доош гүн суухгүй аюугүй. Тэр би надтаастаа гарчихсан бол амархан амархан гараа авчихсан байна. Франклер first class. Цонх бол энэ буй ган юм байна. Гүрэн шиг болсон гэдэг. Одоо сүйдээ хамгийн эцэст нь жид дарагч болоод тэгээд очоо болоод очоо болоод тэмдрүүлэгч болж байгаа. Амардаг ашигтай. Тэр юм ясан газар төхөөд юм да. Шинэ маныг нэг шаураа бүтээсэн байна. Баа замын дундаас хоёр машин гарсан. Энэ шаурыг үтээх. Чаар нуур дээр зүгээр оогоо гараад ирж байгаа юм шүү. Дороос төгөл хөтлөө. Та бүхэндээ нэг сони юм үзүүлье. Бид ингээд зуны онцгой хамгийн халуун үед нэг цас байж ах юм. Бүр ингээд хөлтөө. 7 сарын 5 шттэ. Тэр энэ нара бүр зудаа тийм яг гоё мөсвөт ширхгүүдний том том ийм гоё газар явж байна. За бидэд зорсон газар руугаа нэлээд өгсөөрл байна. За бидний зогсож байгаа газар энд байгаа гэсэн үгээр нэг юм сүмхийд байдаг юм зөвсөн бол хэрэгслүүр ихтэй байна.
гайхамшиг хөлөө нэг байх. Хагийн хаар нуур нэлээд дөхсөн байгаа. За, зам бол бас бартасаад нэлээд байна. Ийм гой газар. Тэндэг аюу тум сардаг уул харагдчихэ. Өрөсний 16 машин ирснэс 8 нь шаврлуу орсон байт юм. Өвгнэс 2 нь буцаад нийтдээ 6 машин нэлээд дөхөөд ирсэн байна. Я отом итом хэр оод ихсэн гэдэг юм бол энэ хүн ч юм уу. Чигээр. Энэ тогоо тогоо шиг юм хүн ч юм уу. Өнгөрцөн гэсэн доотлоо цохиж байна. Амар юм аа. Яст үнэхээр сайх байна нэр. Хүний хөл өрдгөө газар нэг чинь байгаль ямар гоё юм бэ. Үнэхээр бүр нүдний баясд авч байна. Экстрим болж байна. Айдас маяг үнэхээр гоё наа. Гоё наа. Ноо, гоё наа чи. Хамгийн сүүлд машинтаа явж байгаад амар шаварцуулсаа. За, бидэнд замд патрол клубынхаа таарлцсан гэсэн байна. За, бид нар тусалж байна. Баярлалаа та бүхэндээ. Өвчин сүүлж явчихлаа тий. Бас л ахаа суучлаа. Зам бартаа их байна шүү. Тэгээ хажууд бас патрол клубын хүмүүс ирсэн. Зэрэгцээ зэрэгцээ суучаа гэж.